За үргэлжлээд бодлогыг тайлбарлая. За синус 2 альфа, косинус 3 альфа гэдэг ингээд ээлжилсэн байна. За энэ маань ямар том юм бэ гэж бүгд тэрээ синус альфа гүрчих нь косинус бета, нэмэх нь синус бета гүрчих нь косинус альфад энэ маань синус альфа дээр нэмэх нь бета гэдэг юм байна. Өөрөөр манай энэ маань синус альфа гэдэг нь 2 альфа бетагийнханд 3 альфа юм шиг. Тэгэхээр энэ маань синус 5 альфа буюу зөв хариун энэ юм байна. За энэ илэрхийллийн утгыг өгөө. Хэрэглээ бүгдэр заавал цэцтэй бодох болгоно. 4-ийг 1-ээр үлдээ 4, 3-ийг нэмлээ 7, энэ үнийг квадрат. Тэгэхээр 16-49. Тэгэхээр маань 3 бүхэл 16-1 буюу зөв хариун тэр юм байна. За дараах нь болохоор яг 1-р хэсэг гэхдээ дундаа хасахтай. Тэгэхээр синус альфа косинус бета. Тэгээд хасах нь синус бета косинус альфа байвал энэ маань синус альфа сын бета гэдэг байдаг. Тэгэхээр манай энэ маань тэгвэл синус альфа гэдэг маань 3 альфа, бета гэдэг нь болохоор 2 альфа байна. Тэгэхээр энэ маань синус альфа буюу зөв хариун R. За дараагийнх нь болохоор бүгдээрээ хэрвээ косинус косинус гэд хасах нь синус альфа синус бета байх юм бол энэ маань косинус альфа дээр нэмэх нь бета. Тэгэ энэ ингээд анзаарал бүгдээрээ синусын томьёо дундаа хасахтай байл энийг хасах байгаа. А косинус харин чи хасахтай эсрэгээр энэ чи нэмэхтэй байна. За тэгэхээр манайх энэ томьёосоор манай энэ бодлого маань косинус альфа гэдэг нь 4 альфа, бета гэдэг нь 2 альфа. Тэгэхээр косинус 6 альфа буюу зөв хариун D. За 5-ийн хас 2 зэрэгтдэг маань 1-ийг бахан 5-ийн 2 зэрэгт. Тэгэхээр хариун 25-1 буюу зөв хариун C. За энийг өөрчлөх нь задлаа гэж байна. Тэгэхээр бүгдийн 1-ийн том байгаар задлаа. Косинус альфа дээр нэмэх нь косинус бета байвал өөрчлөж задлахдаа 2-ийг өрчин косинус альфа дээр бетаг нэмээд 2 тугаар косинус альфас бетаг хасаад 2 тугаар. За тэгэхээр энэ маань 2-ийн өчн косинус 105 дээр 15-ийн өчн 120 2 тугаар градус. Косинус одоо энэ хоёр өнцгөө хооронд хасна 105-аасаа 15 хасна. Тэгээ 2 тугаар гэсэн энэ томьёосоор 105-аасаа 15-аас гаршин ир 2 тугаар 45. За тэгэхээр эндээс аутга болохгүй мэн яг энэ чигээр нь тариу гарах юм. Тэгэхээр зөв хариун С. За 1-ийг бахан 7-ийн хас 2 зэрэг гинэ. Тэгэхээр энэ маань 7-ийн нэм 2 зэрэг гэсэн. Тэгэхээр хариун 49. За асуулт нь яанд ямар тоо бичвэ гинэ. За тэгэхээр 1-ийг хасах нь синус квадрат альфа гэдэг маань косинус квадрат альфа. Тэгээд косинус эндээс язурхаар косинус 13 градус маань 1-р мөчт нэмэх учраас бүгдэрэг модулд гэж гарахгүй яг байгаа чигээрээ нэмэхтэй учраас өөрө гарчнаа. За 9-р хин хэлбэрчлээ. Хасах нэг ингээд зэргийг зэрдшүүлжэл бүгдэрийн нэг хооронд нь өрчүүлнэ. Тэгэхээр 2 3-ийн 6 зэрэг нэмэх нь 2-ийн өрчүүлж байгаа чинь зэргүүд юм чи 2-ийн куб хуваах нь 2-ийн хасах зэрэг. Хасах нэг 6 зэрэгт нэг нэмэх нь ижил суртаа 2 юмыг хувааж байгаа учраас бүгдэрийн зэргүүдийн хаснаа. Тэгэхээр 2-ийн 3-аас хасхан хасах нэг. Тэгэхээр 1-дээ нэмэх нь 2-ийн 4 боллоо. 2-ийн 4 зэрэгт 16 буюу манай хариу маань 17 буюу D байна нэ. За 4-р үед нь болохоор бүгд нэг юм ихтгий. Хасах 5 дээр нэмэх нь 2-ийг хүч нь 4-өөс л язур 2 гарчна. Өрчих нь 1-ээс нь 9-өөс язур 3 гарчна. За эндээс хасах 5 дээр 4-ийг нэмэхээр энэ маань хасах 1, 1-ээс 3-ийг сар хасах 2, хариун нэм 2 буй зөв хариун С болно. За одны орн тохирох. Тэмдэг тавинаа, тохирох илэрхийлэл тавинаа гэж. Ингээд тангс гэдэг бол синус альфа өгөх нь косинус альфа. Тэгэхээр манайх синус 48 чинь асуултын тэмдэг маань косинус 48 буй зөв хариун Б. За энэ илэрхийлэл утгыг болоо гэж. 9-өөс 3 гарна, 16-аас 4 гарна, 100-аас 10 гарна. Тэгэхээр хариун 12 буюу 120. Зөв хариун энэ.
За хаадны оронд тохирох тэмдгийг тавьгинэ. За тэгэхээр бүгд эндээс энэ илэрхийл ийм байна биш. За хэд дээр нэг юм бол нэг хүн косинус квадрат альфа гарах вэ гэж байна. За тэгэхээр эндээс бүгд эрэ асуултын тэмдэг олох гэж байгаа юм чинь. Нэгийг хуваах нь косинус квадрат 42 градусаасаа энэ нэмэх нэгэ хасаад өгч. За тэгээж илүүэр хоринч косинус квадрат 42 градус нэгээс хэн косинус квадрат 42 градусыг хуваах нь косинус квадрат 42. Нэгээс хэн косинус квадрат маань синус квадрат 42 градус хуваах нь косинус квадрат 42. За синусыг косинус тухаар тан гэдэг. Тэгэхээр манай хариу маань тан квадрат 42 градус буюу зөв хариу дивэжээ. За 14. За энийг язгуурах юм бол бүдэр заавал цэстэ бүтрэх болгоно. Тэгэхээр 1-ийг 16-оор шатаад 16, 9-ийг нэмлээ 25. Өөрчлөх нь 1-ийг хавах нь 9-оос язгуурах. 25-аас язгуур 5, 16-аас 4. 1-ийг язгуур 1, 9-оос 3. Тэгэхээр хариу нь 12.5 буюу зөв хариу нь B байх нэ. За 15. За зурагт синус x-ийн график нэг онгтой байна. А y-өнцөө 0.5 гэдэг маань та нэм бинээр зурчи. За энэ шулуун байна. За тэгвэл синус x тэнцүү t^5 гэдэг тэгшлийг бүгдэр бодгож байгаа юм байна шүү дээ. Тэгэхэд y тэнцүү синус x-ээ зурцсан, y тэнцүү 0.5 зурцсан. Одоо энэ хоёрын огтлолтын цэгүүд нь манай шийдэт. Тэгээд 2π-гээс 2π засвар 2π. За тэгэхээр манай 2π гэдэг маань ер нь за энэ синус x-ийг би π-гээр бол энэ маань π-гээр дайрна. А яг энэ цэг маань 2π. За π маань 180 градус тийм ээшээ 2π. За тэгэхээр манай 2π-гээс 2π-г орно гэж байна. Тэгэхээр 2π маань энд байгаа. Өөрөөр манайх энэ 90 градус 180 тэгэхээр нэмээ 270 байна. 3π. 170 тэгээд 360 гэдэг ингээд 90 градус авч байгаа. Гэтэл манайх 2π-гээс 2π-ийн хооронд гэсэн баг. Тэгэхээр бүгдээрээ 2π-гээс 2π-ийн хоорондох шийдэн гэхээр энэ манай шийд юм шиг. Бидний хайж байгаа шийд энэ шийд юм байна. За энэ шийд маань ингээд багцаагаар харуул 2.1-тэй таван тий. Тэгэхээр 2.6 гээд энэ хариу байна нэ. За дараа нь эндээс 16-д нэмэх нь 81-ээс 69 гарчна. 11-дэр хэсэг нэмлээ 25, 25-аас язгуур 5 гарчна. Тэгэхээр зөв хариу нь 5 байна нэ. За язгуур төр 8 гэхээр 8-аа би 4-ийг хүчин 2, 25 болохоор 50-ийг хүчин 2 гэж задлаач. 4-өөс 2 гарна язгуур төр 2, 50-аас болохоор 25, тэгээ язгуур төр 2. Хооронд нь нэмэхээр хариу нь 27 язгуур төр 2 гарах нэ. Оо энд алдсан биш үү? 25-аас чинь юу гэж юу гарахвд те 50 50-а би 25 хүчин 2 гэж чад энд юу гэж утсан юм биш үү 25-ийг хүчин 2 25-аас маань 5 язгуур 2 гана тэгээ хооронд нэмэхээр манайх энэ маань 7 язгуур 2 гарах байсан байна хариу энэ за бидэрт маань адилхан энэ ч синус x-ийн граф өгсөн байна мөн y-өнцөө 0.5 x-эсхэн 3. За тэр шүлэг мандлахаар энд өгцсөн байна. Тэгээ энэ хэдгэртэл хідэн шидтэй вэ гэж чинь. Тэгэхээр sinus x 0.5 x-эсхэн 3 ус 2 графикийн огтлолтын цэгийг л олох хэрэгтэй. Тэгэхээр 1 2 3. Тэгэхээр манай энэ 2 тэгштгэл маань 3 шидтэй байх нэ. 3 цэгээр огтлолтож байна гэсэн үг. За энэ л хэлхий утгыг болно гинэ. 12 бол 4-ийг хүчин 3, 27 маань 9-ийг хүчин 3, 4-өөс 2 гарна язгуур 3, 9-өөс 3 гарчна. Тэгэхээр 2-оос 3-ыг сар хасах язгуур 3 буюу зөв хариу нь B. За энэ 20 бодлогын сүүлийнх нь. За биднэрт болохоор 1-дүгээр синус x-ийн граф. За синус x-ийн граф маань энэ. За косинус x-ийн маань нохон граф өгдөгч. Тэгээ энэ хоёр тэгштгэлийн синус x косинус 2 тэнцүү байдаг шийдэн гэхээр одоо бидэнд бол ингээд шүлэг ил харагдж байгаа юм бид нар хэсэгт энэ нь тэ бидэрт 0-оос 90 градус гинэ. За тэгэхээр энд тэг
За яг энэ огтлож байгаа энэ цэг маань 2-ны p. За тэгээд энэ цэг маань p, энэ цэг маань 2-ны 3-ын p гэж өөрчлөлт авчиад байгаа. Гэтэл бид нэг болохоор 0-оос 9-ийн хооронд 0-оос 9-ийн хооронд манай хоёр графикийг огтлож байгаа цэг нь энэ юм биш. Тэгэхээр энэ цэг маань ойролцоогоор 1 арай өрхгүй тий. Тэгэхээр 0-ийн 75 буюу зөв хариун A. Нэ.